Би хэдий энд ингээд ганцаардаад ингээд шаналаад ингэж аймаар хүнд хэцүү байдалд байгаа ч гэсэн би энийг даваад гарна. Энийг даваад гарах сэтгэлийн тэнхээтэй л дээ. Энийг даваад гарах сэтгэлийн тэнхээгүй хүн бол энэ ингээ мяарчдаг байхгүй, сэнсэрчдэг байхгүй. Харин аз болоход энийг давж гарах сэтгэлийн тэнхээ байна байна. Одоо жишээ нь байр хөлсний байр хайгаа олддоггүй. Тэгэнгүүт миний одоо энэ байгаа байр бол харахтай гэдэг байгаа байхгүй юу? Тэгээд хүнс юу муугаа доор подвол модволд ор мор тавьж болдоггүй. Тэгэхээр нөгөө харах тэнд нь үүрлждэг, хархны бөөс мөөс орчдөг морчдөг гэж гэсэн шиг тийм энэ их яриа л хэлээ. Тэгээд юу байр хайгаад олдохгүй, одоо би түрүүний тэр нэг байр майр үзээл ингээл ганц эрэхтэй гээл тэгэл туркуудыг муулчихсан чинь шууд ингээ ярианых нь эрч мэрч ингээ сулраал авахгүй гэж шууд авахгүй гэж тэгж байгаа байхгүй. Байр сав олдохгүй, хүн танд хүн байхгүй. Ингээл ганцаараа ингээл ганцаардмал ийм байгаа ч гэсэн энийг даваад гарах сэтгэлийн тэнхээ надад байгаа байхгүй. Хэний хүүхэд билээ дээ. Энийг даваад л гарна.